нэн санал авах хүсэл. Тухайн тендерийн нэр, огно, төлбөр шүлтгийх боломжтой. Тендерт оролцох сонирхолгүй бол оролцохгүй гэсэн хэсгийг сонгох. Хугацаа болон дуус хугацааг харуулна. Хэрвээ та тухайн хэсгийг яаж өглөх вэ мэдэхгүй бол тусламж хэрэгтэй юу хэсгийг сонгосноор өглөх цаавар гарч ирнэ. Анхааруулах хэсгийн мессежийг заавал уншина уу? Тендерт үнэн санал авах хүсэлтэд хариу илгээхдээ хүснэгтээр татаж аваад мэдээлэлээ оруулах, эсвэл дэлгэцтэй байгаа хүснэгтээ шууд мэдээлэлээ оруулах гэсэн сонголтуудаас сонгож болно. Хүснэгтээр татаж аваад мэдээлэлээ оруулах бол хүснэг татах хэсгийг сонгож, татаж авснаар хүснэгтийг файл хэлбэрээр бүлэх боломжтой. Оруулах хэсэгт оруулснаар илгээгдэх боломжтой. Мэдээлэлээ дутуу бүгэлсэн тохиолдолд дэлгэцээр анхааруулах мессеж гарч ирнэ. Хэрэг та талбараа дутуу бүгэлсэн тохиолдолд бүгэлсэн талбарыг дэлгэцээр байгаа хүснэгт нь шууд бүглэж болно. Бүгэлсэн мэдээлэлээ нойрог хэлбэрээр хадгалж болох ба тус мэдээлэл нь нор бүсэн төлөвтэй харагдана. Нор бүсэн мэдээллийн нээлттэй гэсэн хэсгийг дахин сонгож мэдээлэлээ шинжлэн илгээх боломжтой. Мэдээллийг бүглэж дуусаад хатгалаад оруулгатаар чиглэнэ. Таны оролцсон тендер оролцсон гэсэн төлөвтэй харагдана.